Терминал нэгтик үзэгч та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. За тэгээ 3-р өдөр болгоны 3 цагаас 15 цагаас үзэгч та бүхэндээ гэр бүл нэгт гэдэг сэдвийн дор уулздаг байгаа. Тэгээ өнөөдөр би маш чухал сэдвийг ярилцгаар бас хүндтэй зочингоос студидтэй урьж оролцуулаад байна. Тэгээ өмнөх дугаарт бол манай гэр бүлийн хүн Дөлгөөн маань бол гэр бүл эмэгтэйчүүдийн үүрэг оройлын талаар бол одоо гэр бүлийн гендерийн асуудал хариуцсан мэдрэгчтэй ярилцсан байгаа. За энэ удаа би бас яг энэ сэдвийнхаа хүрээнд бас нэг хүндтэй хүнийг одоо студидтэй ярилцгаар ураад байна. За Монгол Улсын Засгийн Газар гендерийн үндэсний хороо эрэгтэйчүүдийн хөгжлийн асуудал хариуцсан мэрэгжилтэн Бат Хишиг ах маань студид ирсэн байна. Танд өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Сайн байцгаана уу? За та бүхний өдрийн амар амгалан гэр мэдчилье. За тэгэхээр өнөөдөр та битүүр одоо хөндөж ярих гэж байгаа сэдв бол маш чухал сэдв байгаад байгаа. Яагаад чухал гэж одоо би бүр онцолж хэлээд байна вөхөр би яг энэ асуудал дээр маш их өөрөө эмзэглэж энэ асуудал дээр ер нь яг яавал одоо тий гарц шийдэл битэнд яг хэрэгтэй юм бэ? Яавал одоо илүү тодорхой болох юм бэ гэдэг дээр бол айгүй их санаа зовж явдаг хэсэг бүлэг улсуудын нэг нь байгаад байгаа юм. Тийм. Тэгэхээр өнөөдөр манай Монгол улсад тэр дундаа ирчүүд бид энэ өөрийнхөө боловсрал за энэ одоо юун дээрэ гэр бүлтэй үүрэг хариуцлага хүлээх энэ чадамж дээр ер нь хэр байгаа вэ? Энийг та нэг бидэнд нэг товчхон судалгаа байдаг бол бидэнд хэлээч. Энчээс яриага эхлэе гэж бодчих. За маш сонирхолтой асуулт байна. За яагаад гэхээр Монгол эрэгтэйчүүдийн гэр бүл гүйцэтгэх үүрэг, аавын оролцоо, за Монгол эрэгтэйчүүдийн боловсролын асуудал бол мэдээж маш их тулгунтсан олон асуудлуудын нэг байгаа. За яагаад гэхээр ерөнхийдөө бол бидний амьдралд ер нь гендерийн хэвшмэл хортой ойлголтууд бол одоо хүртэл бас хортойгоор нөлөөлсөөр л байгаа. За тэрний нэг жишээ нь бол одоо юу байна гэхээр ер нь бол эрчүүд маань одоо цалин орлогоо гэр бүлийнхаа хүнд одоо авчирч өгснөөр ер нь бол гэр бүлдэх бол үүрэг оролцоогоо бол за ерөнхийдөө би орлогыг нь олоод ирлээ. Бусад асуудлыг бол гэр бүлийн хүмүүс маань зохицуулах байх гэдэг байдлаар ийм хандлагатай байгаа даа. За энэ нь бол ерөнхийдөө бол гендерийн бол хэвшмэл ойлголт. Хүмүүс бол одоо гендерийн хэвшмэл ойлголт гэхээр нэлийн их төөрөгдөл байгаа юм л да. Энэ одоо нэг тусдаал юм байдаг байх юм. Тэгээ гисэн ойлголт байгаа. За тэгэхээр гендерийн хэвшмэл ойлголт гэдэг нь юу хэлээд байна вэ гэхээр ер нь одоо ерөнхийдөө бол ингээд бидний амьдралд ингээд ер нь л байдаг хэвийн зүйл мэт. Ингээд нийгэмд хүлэн зөвшөөрөгдөж гисэн тийм ээ. Ийм үзэл ойлголт хандлагыг л одоо бид нар хэлээд байгаа. Тэгэхээр энэ үзэл ойлголт хандлага маань бол бидний гэр бүлийн амьдралын тэр ад жаргалаас бол ингэж хорооч идэг амьдралыг болоод жаргалгүй болгож идэг ийм зүйл байна. Одоо тэгэхээр нэг жишээ авъя л да. Одоо жишээ эрэгтэйчүүд маань тийм ээ эхнэрээсээ төрүүлээд гэртээ ажилд тараад түрээд ирлээ гэж бодъё. За төнгөө тэр эрэгтэй маань бол одоо тийм ээ хэвшмэл ойлголттой эрэгтэй хүн байлаа гэж бодоход тэр бол ирээл одоо юу гэдэг нь бүтэн дээрээ суугаад телевизийн удирдлага байрал эхнэрээ ингээл хүлээгээл сонлоо та. За яагаад тэгэхээр гэр бүлийн ажил бол хийхгүй гэсэн тийм ойлголт бол одоо яс маханд нь гүнзгий шингэсэн байгаа учраас тийм ээ. За тэгээд одоо ингээд гидсэн жоохон өлсөн. За хэрвээ гэр оролд байдаг бол жоохон даарна тийм ээ. За тэгээд гэр орон жоохон бохор заоон бол тэр шигэрээ л байчихна гэсэн үг. Яагаад тэгэхээр нөгөө тэр чинь одоо нөгөө юу яагаад вэ шүү дээ нөгөө хань ижлээ хүлээгээд хань ижил бол ирээд хоол унд хийн гэр орноо цэвэрлэн тэр тав тогтоо орчныг бүрдүүлнэ гэсэн тийм хэвшмэл ойлголт байгаа байхгүй юу? Ийм ойлголт байгаа учраас одоо тэр эрэгтэй маань одоо нэг ингээд нэг хин нэг хүнээс те нэг зүйлийг хүлээгээд амьдралаа хад жаргалгүй болгоод тань л хэрвээ одоо тэр хэвшмэл хортой ойлголтоос ангижирч чадах юм бол одоо хань ижлээ хүлээж тэг цаг одоо мөч хорон бүрийг одоо өдөртө өнгөрүүлэх шаардлага байхгүй хиндэрүүлж ирсэн одоо гэр орноо цэвэрдэг хоол ундаа хийждэг гал өсөөд үлддэг. За гих мэтчлэн одоо ингээд тухайн гэр бүлийн бол ад жаргал нэмэгдэнэ. За тэгээ эхнэр нь хань ижил нь бол мэдээж оройтод ирлээ гэхэд бол тий гэр орн ингээд тав тухтаа дулаахан цэвэрхэн оолундаа хийцэн байх юм бол мэдээж тэр гэр бүл бол ад жаргалаар бялхана гэж ойлгож болно. За тэгээ ер нь энэ гендерийн хэвшмэл ойлголтоос хэрвээ ангижирчих юм бол тухайн одоо айлын одоо амьдрал одоо тий сайхан болно. За жишээлхэд
альва нэг газар тий эрх мэдлийн одоо тийм тэнцвэргүй байдал. Хин нэгэн одоо давуу эрх хэтлэхэл юм бол тэр бол одоо тийм одоо хүчрхийлэл буюу тий ажиргалгүй тийм нөхцөл байдал үүсчээд байдаг. За эрх мэдэл тэнцвэртэй байх гэсэн мэл одоо ажиргал бий болдог байх. Тэгэхээр бол одоо манай эрхтэйчүүд маань ер нь эмгтэйчүүд маань ч гэсэн тий ер нь нэг нэгнээсээ ингээд нэг хитрхий их зүйл бол хүлээх хэрэггүй. За өөрийн одоо амьдралд одоо тохиолдож байгаа асуудлуудаа аль болохоор хүний гар харахгүй өөрсдөө шийдчихдэг амираа бодох байхгүй юу? За одоо юу гэдгийг одоо эмгтээчүүд маань нэг л өдөр цагаан морь унсан ханхуу гарч ирэл тэ ингээл таны одоо ингээл тэ тулгумцсан асуудлуудыг бүгдийг шийдчих нь гэдэг байдлаар хэрвээ хүлээх юм бол та өөрөө л цаг хугацаа одоо тэ бүх зүйлээр одоо хохирно. За эмгтээчүүд маань ч гэсэн одоо тийм ээ өөрөө одоо ингээд тэ гэр бүл орныхоо хоолундаа хийчих хувцсанраа угаачих өөрийн одоо чадах зүйлээ эдгээр асуудлаа ингээд өөрөө хийчих юм бол цаг алдахгүй асуудлаа шийдэд явчих боломжтой л гэж хэлэх гээд байгаа. За цаад утгаараа ерөөхдөө бол нэг юм хэвшмэл ойлголт нь өөрөө энэ тэх ёстой а тэр энийг хийх ёстой гэсэн ийм нэг юм бүр далдын далд нэг тийм бодлол яваад байна да. Эн чи өөрөө гендрийн эрх тэгш биш байдлыг харуулад байна гэж ойлгож болох уу? Тий, ерөөсөө л гендрийн одоо тэгш бус байдлыг л үүсгэж байгаа. Аа. За хэрвээ одоо эрх мэдэл тэнцвэртэй харилцсан бие биенийг одоо ойлгоод хүлэн зөвшөөрөөд одоо гендрийн хэвшмэл ойлголтгүй тэрнээс ангижирч чадах юм бол тэг хин нэгнээс ингэж хүлээх хүлээлт байхгүй бол чинь. Тэгээд амьдрийнх нь ад жаргал нь бол одоо нэмэгддэг. Нэмэгддэг баг. Аа. За нэгэн тал засгийн газрын одоо бас нэг том төлөөлөл байгууллагаас тий эрчүүдийн хөгжлөх хариуцсан мэрэгжилтийн ирсэн байгаа болохоор би бас танаас асуумаар санагдаад байна л да. Одоо энэ тэнд ерөөхдөө нэг уулзалт ямар нэгэн одоо юм дээр ингээ очихоор дандаа л дийлэнх нь өөрийгөө хөгжүүлэн мэдээ боловсрыг гэсэн хүмүүсийн за 100 хүн ирлэхэд тэрний бараг 80 гаруй хувь нь бол дандаа бүсгүүчүүд байна. Тий эрчүүд маань хайчваа эрчүүд маань үнэхээр боловсроод хөгжөөд болцсон болоо тэр бүгдийг тоохгүй байгаад байна уу гэд тэр одоо гараад нөхцөл байдлыг ирчүүдтэй нь харахаар бас ингээд нэг эмгтээчүүдээсээ ингээд илүү манай ирчүүд маань боловсрол өөрийгөө хөгжүүлэх тал дээр илүү хойрог байгаад байгаа юм шиг ажиглагдаад байна. Тэр энэ тал дээр та бүхэнд маань судалгаач гэдэг юм уу? Эсвэл энэ тал дээр нэг ямар нэгэн ирчүүдээ нэг жоохон одоо идэвхтэй болгох гэсэн үйл ажиллагаа явуулж байгаа юу? За яг энэ дээр болохоор ингээд тийм гендрийн хэвшмэл ойлголт бидний амьдралд хэрхэн хортоогоор нөлөөлж байгаа талаар бол одоо тийм айхтараа судалгаа хийгээд ингээд юу яцсан юм бол одоогоор л алга байна. За ерөнхийдөө бол нөгөө мэрэгчлэлтний одоо зүгээс ингээд ажиглаж байхад энэ бол нөлөөлж байгаа л да. За жишээлхэд одоо ингээд эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд гүйж яваад бүдрээд унахад бид нар ялгаатай үзэл хандлага гаргаж эхэлдэг. Одоо жишээлхэд эмэгтэй хүүхдийг бол бид нэр гүйчихэд тэврээд одоо ингэртэй наагаад аргадаад тий миний охин битээ үйл ягаад миний охиныг унгаасан тэр чулууг аавна ээж нь одоо тийм ээ зодчих ингээд тэгчээ за гэх мэтчлэн за эрэгтэй хүүхдийг болохоор бид нар бол харин буруу шааж загинж зандардаг штэ одоо жишээлхэд тийм ээ чи ер юм бэж одоо юунд ойлаад байгаа юм бэ тий ер хүн чи ойлдгүй байхгүй юу гэдэг ийм үзэл хандлага гаргадаг за энэс бол одоо юу гэж хэлэх гээд байх вэ гэхээр бид нар ингээд хүүхдэд багаас нь юм ялгаатай хандаж ялгаатай байдал үүсгэж эхэлдэг гэж хэлэх гээд байна. За ер нь бол ялгаатай үзэл хандлагыг дөнгөж төрсэн цагаас нь л үүсгэж байгаа. Одоо жишээлхэд одоо би хүүхдтэй болъё гэж бодъё тийм ээ. За тэгээд төрөх хэмэлг дээрээс одоо нэг найз руугаа яриад баярт мэдээгээ хуалцаад хэлнэ шүү дээ. Одоо тийм ээ. За найз нь хүүхдтэй болчлоо гэж. Тэгвэл миний найз надаас хамгийн түрүүд юу гэж асуух вэ? Чи юу гэж бодож байна? А хүүтэй болсон уу гэж асуув. За одоо нэг хэвшмэл ойлголт байна шүү дээ. Манайхны асуудаг хамгийн анхны асуулт тэр те хүү юу охин уу хүү юу охин уу тэрийг сонирхож байгаа шүү дээ те. За энэ бол ер нь яаж юу илэрхийлээд байна вэ гэхээр энэ бол тийм ялгаатай үзэл хандлага гарах гэдэг байхгүй юу? Ялах гэдэг байгаа ер нь бол. За тэгээд би жишээ нь хүүтэй болсон найз нь хүүтэй боллоо гэх юм бол миний найз бол одоо маш их баяр хүргээд зогсохгүй одоо ихэд чухалчлан одоо тийм ээ миний жинхэнэ ирэх үе юм а тий. Одоо удам залах нуган үртэй болж байгаа тий. Найз нь одоо ганц юм аваад очиж гэдэг юм одоо жишээлхэд ихэд чухалчлан хүлээж авчихын тийм үү. За эмэгтэй хүүхэд гээд охин гээд хэлэх юм бол тийм ээ
мэдээж баяр хөргөн. А гэхдээ бол эрэгтэй хүүхэдтэй адилхан бол тэгж төдийлөн чухалчлах нь бол хайрцангу хомсч гэдэг юм уу тий. За эдгээр ойлголт үзэл хандлагууд маань бол одоо юу гэж юу илэрхийлээд байна вэ гэхээр одоо хүүхдийг төрсэн цагаас нь ахуулаад. За тэгээд тэр чинь ингээд нөгөө цэцэрлэг гэдээ яваа шүү дээ. Яас ил цэцэрлэг сургуул гэд. Энэ болгонд одоо ялгаатай үзэл хандлага бол улам бэхчүүлж ингэж лавшруулж ингэж шингээж явдаг баг. Одоо жишээлхэд одоо тий сургуульд ч гэдэг юм уу тийм үү? Одоо юу гэдгийг тий. За банд нар ангитай байж октод гарчээ. Чи гэдэг юм одоо ингэ багш нарын юм одоо ялгаатай байдлаар хандж шүү дээ тий. Тэгээд нөгөө одоо жишээ нь хөдөлмөрийн хичээлэхэд хүүгүүд орно октод ч гэсэн одоо тий хөдөлмөр дээр болохоор ойдл мойдлын ч гэдэг юм уу. Хүүгүүд бол одоо нөгөө дархам ужааны гэж гэдэг юм уу. Гэх мэдчил ингээд боловсролын система ч гэсэн ер нь дээ энэ ялгаатай үйлчлэл хандлагыг ингээд өгшүүлж дэмжиж идэг гэж болон далдуура. За тэгээд эдгээр ойлголтууд нь бол ер нь яваа яваанда нөгөө хүүхдүүд маань насанд хүрээд за ингээд нийгмийн амьдралд оролцоод ирэхээрээ ямар одоо үйлчлэл хандлагатай болдгоо гэхэлэр ерөнхийдөө бол нөгөө эрэгтэйчүүд маань одоо өөрсдийн одоо мэдрэмжээ одоо хуваалцах тэр одоо хуваалцах нь бол харьцангуй бага болчтдаг. Ягаад гэхэлэр одоо ингээд бид нар бол ажиглаж штэ одоо өнөөдөр ингээд нийгмийн амьдралд ерөнхий боловсролын сургуульд одоо ингээд боловсрол эзэмшиж байгаа хүүхдүүдийг харахад эрэгтэй эмэгтэй хүүхдүүд бол тийм ээ төрөөс үн төлбөргүй одоо 100% амралтдаг. Нэг ч одоо сургууль хүүхд сургууль завсартгүй амрагддаг шүү дээ. За тэгээ сургууль завсарч байгаа хүүхдүүдийг ингээд хараад үзэхлээр бол яг нөгөө нийгмийн зорилттой бүлгийн зарим хүүхдүүд бол тий эрүүл мэндийн шалтгаанаар хөгжлийн бэрхшээлтэй харааны сонсголын дулгуур эрхтний гэдэг байдлаар бол сургуулаас бол чөлөөлөгдөж байгаа. За бусад хүүхдүүд бол 100% амрагдж байгаа. А гэтэл ихтэй сургуульд мэрэгжлийн боловсролын сургуульд суралцуулаад ирэхлээр нөгөө хүүхдүүд чи одоо би дөнгөж сайхан нэг судалгаа сая өчгөр уржигдэр харж яхад улсын хэмжээнд ихтэй сургууль суралцж байгаа оюутнуудын дунд явуулсан судалгаагаар 88,000 орчим одоо эмэгтэйчүүд ихтэй сургууль суржээ. 56,000 эрэгтэйчүүд ихтэй сургууль сурч ийн гэсэн юм. Одоо судалгаа гарсан байлээ. За тэгэхээр бол энэ дээрээс юг ажиглаж болж гэнэ гэхээр ихтэй сургуульд одоо мэрэгжлийн боловсролын эзэмшигч чиглэлээр бол октод маань бол дийлэнг суралцдаг юм байна. За хүүгүүд маань бол харьцангуй бага байдаг юм байна гэд. Иннээс бол одоо юг ойлгож болохоор байна гэхээр ерөнхийдөө бол Монгол улсыг бол хөгжүүлэхэд Монгол улсад бол мэдлэг боловсролтой ийм одоо эрэгтэйчүүд маш хэрэгтэй байна. Ягаад гэхээр улс орныг хөгжүүлэхэд тэдний оролцоо тийм ээ. Одоо инженер, техникийн ажилтнууд одоо эрдэмтэн, профессорууд ч гэдэг юм. Гэтэл манай ихэнх эрэгтэйчүүд маань бол одоо нэг хэвшмэл ойлголтоор гэх юм уу да. Хэвшмэл ойлголтыг бас нөлөөлж ийн гэж үзээд байгаа. Ягаад гэхээр эр хүн одоо амьдралаа авчих хэвчээ, эр хүн хүчтэй байх хэвчээ, эр хүн мөнгөтэй байх хэвчээ гэсэн ийм одоо хэвшмэл ойлголтууд байна шүү дээ нийгэмд. Тэгэхээр одоо манай эрэгтэйчүүд маань тэр үүргээ гүйцэтгэхээр одоо тий харийн орныг одоо зорж гээд одоо өндөр цалинтай ажил одоо ажил хөдөлмөр эрхлэхээр явж гин л да. Тэр нь бол одоо ямар хэвшмэл ойлголт юм бэ гэхээр эр хүн л ганцхан одоо амьдрал ахуйгаа ингэ зохицуулж өрхийн орлого төсвөө бүрдүүлэх ёстой гэсэн юм хэвшмэл ойлголт байгаа. Уг нь бол эрэгтэй эмэгтэй хүн аль аль нь бол өөрсдийн одоо амьдралаа ад жаргалтай бий болохын тулд босгохын тулд тийм ээ адил хувь нэмрээ оруулдаг баймир байгаа тоххой. Тэгэхээр манад нэг тийм хэвшмэл ойлголт байна. За ерөнхийдөө бол эрэгтэй эмэгтэйчүүд маань гэр орондоо үр хүүхдээ өсгөөд одоо сайн ээж, сайн эцэгтэй л байх ёстой гэсэн юм хэвшмэл ойлголт байгаа дээ шүү дээ. Гэтэл нөгөө талдаа эмэгтэйчүүд маань өөрсдөө бас нийгмийн амьдралд оролцох одоо бас мөн одоо сурч боловсрох цалин орлоготой байх, ажил хөдөлмөр эрхлэх, одоо сонгуульд нэр дэвших ч гэдэг юм уу. Эрэгтэйчүүдтэй мөн адил одоо ийм нийгмийн амьдралд орцох, хөгжих, боловсрох ийм бас хэрэгцээтэй шаардлагатай шүү дээ. А гэтэл бол бид нар бол одоо яаж ийм гэхээр хэвшмэл ойлголтоор бол эмэгтэйчүүдийг бол гэрийн ажлыг хийгээл ингээд гэртэл байж ах мэтэр. За эрэгтэйчүүд маань бол ингээд одоо гадагшаа төтгч явдсан юм уу? Ямар ч байсан одоо тэр гэр бүлийн төсвийг өртүүлж, цалин орлого, ажил хөдөлмөр хийх хүнд хүчрийг нь үүрэх мэтэр ийм хэвшмэл ойлголт байдаг. Тэгээ энэ нь бол ерөнхийдөө бол ганцхан эрэгтэйчүүдэд биш л дээ. Эрэгтэй эмэгтэй аль аль хүүсийн хүмүүст бол хортоогоор нөлөөлөдөг. Одоо хоёулаа одоо гендер ихтгэж байдлыг хангахгүй хуулийн дээр бол хуульчлаад өгсөн байгаа. Нийгмийн амьдралд бол тийм ээ эрэгтэй эмэгтэй хүн тэгш оролцох, нийгмийн баялгаас одоо тэгш хүртэх.
гэж эрэхтэй гэж зааж өгсөн байгаа юм л та. Тэгэхээр энэ одоо хууль маань бол яг бодит амьдрал дээр бол ингээд гендер хэвшмэл ойлголтоос болоод жоохон гажуудаа бүрэн дүүрэн хэрэгжихгүй гажуудаад байгаа юм яа. Тэгэхээр би бол одоо юу гэж хэлгээд байна вэ гэхээр эрэхтэй эмэгтэйчүүд маань одоо харилцсан бие биенээ ойлгож хүндэтгэж хүлэн зөвшөөрч нэг нэгэндээ боломж олгож тийм ээ ингэж одоо байх юм бол амьдрал нь илүү удаа жаргалтай хялбар одоо нэг нэгнээсээ хүлээх хүлээлт нь бага тий ийм л болох юм. За тэгээ ер нь бол бас манай монгол эрэгтэйчүүд юм бас ерөнхийдөө бас амьдрал дээр бас өөрсдийнхөө амьдралыг бас гоё болгох энэ тал дээр бас жоохон хоцрогдолтой яваад байгаа гэдэг л доо. Тэгээ тэрэн дээр юу байх вэ гэхээр гэр бүлдх аавын оролцоо бас энэ дээр бас яригдана. Ягаад гэхээр одоо үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлэх бол одоо ганцхан ээжийн үүрэг мэт одоо ийм бас хэвшмэл ойлголт яваад байгаа. Одоо нэг үгээр хэлвэл тийм ээ бас ажил байдлыг зөвхөн ээжэд даатгах чад тийм тэгэл өөрөө нөгөө одоо цалингийнхаа картыг ч юм уу их нэртэ өгчгөл тэгэл болоо. Тэгэл ерөөсө өөрийгөө чөлөөлчдөг ч гэдэм ийм үзэл хандлага байгаа юм. Энэ маань хэвшмэл ойлголтоо. Ягаад тэгэхээр тэр гэр бүлийг анх одоо үүсгэж бий болохдоо хоёулаа тийм нэг нэгнийхээ өмнө одоо үүрэг хариуцлагаа хүлээн хамтдаа босгоно гэж одоо амдрал зөвсөн байгаа шүү дээ. Тэгэхээр бас аауд маа ч гэсэн хувь нэмрээ оруулах хэрэгтэй. Яагаад би энийг хэлээд байна вэ гэхээр ерөнхийдөө бол нөгөө хүүхдүүд аавыгаа харж ааваасаа үлгэр дуурайлал авч одоо суралцах нь илүү одоо үр дүнтэй байдаг юм байна л да. Одоо ээж 10 удаа хэлээд ойлгуулж чадахгүй юмыг аав нэг удаа хийгээд харуулхад тэр хүүхэд айгүй сайн толгойд нь буудаг гэж байгаа байхгүй юу? Тэгээд нэг үгээр хэлвэл хүүхдийн хүмүүжилд аав бол онцгой үүрэгтэй. Тэгэхээр бол одоо манай эрэгтэйчүүд маань бол одоо энэ хэвшмэл ойлголтоо сайн ингэж ирж гэр бүлийнхаа тий гэр бүлдэх үүрэг оролцоогоо хувь нэмрээ гэр бүлдээ бас оруулдаг юм болмоор байгаа гэнаа гэж хэлгээд. За одоо маш их одоо ярьж хэллээ. Бид нэр энэ хэвшмэл ойлголт за энэ буруу одоо зан үйл гэх юм уу та тий эртнээсээ ингээл уламжлагдаж ирсэн энэ бүгдээсээ бид нар жоохон ангиж ирж өнөөдөр суурьшмил соёлд бид нэг хэмнэлээ өөрчлөхгүй бол гэр бүл тань аз жаргал орхин отох гээд байна. Тэнд асуудал үүсэх гээд байна. Нэг одоо гэр бүлийн тэр ачааг нэг тал руу хитрхиих овоолгоч гэдэг юм уу. За би гаднаас мөнгө олж ирсэн. Чамд карт өгсөн. Одоо чи энэ гэрийн энэ бүх ямыг хоолунд надад энийг л хийх ёстой гэдэг. Энэ хэвшмэл ойлголтыг л бид нар арилгахгүй бол 21-р зуунд аз жаргалгүй тийм уйтгартай гэр бүл маш ихээр төрөн гарах гээд байна гэдгийг бол тоол маш сайн хэллээ шүү дээ тийм. За дараагийн нэг бас нэг чухал юм нь юу вэ гэхээр өнөөдөр бид нэр ирчүүд бид нэр яг ирчүүдэд зориулсан ч гэдэг юм уу. За 10 жилийн одоо өсвөр ангийнханд ч гэдэг юм уу аа байх талаар ирэх хүн байх талаар ч гэдэг юм уу тийм тустай сургалт ч гэдэг юм уу тийм юу нь явж гин үү эсвэл ийм хөтөлбөр байна уу? Эсвэл бол за зөвхөн ирчүүдэд зориулсан тийм одоо гадуур тийм одоо хичээлч гэдэг юм уу тиймэрхүү юмнууд юу байна уу? Би энийг л танаас төлхөө сонирхоод байна л да. За яг өстой гоё асуулт байна наа чи яг ерөнхийдөө бол яг манай монгол эрэгтэйчүүдийн нэлээд тулгундаад байгаа анхаарал татсан анхаарал зохистой одоо ийм асуудал бол яг наа чи байгаа даа. Одоо юу гэдэг юм монгол ирэх хүнийг тийм нийгмийн амьдралд бэлтгэх. Аа тэгээд бүр тэр тусмаа бүр одоо багаас нь суураас нь ингэж зөв удаа мэдлэгтэй, зөв ойлголттой, зөв хандлагтай тийм ээ. За тэгээд хүнийг хайрладаг, нинжин сэтгэлтэй хамтдаа одоо тэр амьдралыг тий ад жаргалтай болох тэр зөв одоо арга аргачлалыг анханаас нь тэгээд зөв зааж өгмөр. Би бол энийг ерөнхий боловсролын сургуульд бол ерөнхийдөө бол нөгөө иргэний боловсрал гэдэг хичээлээр бол ордог гэж багш нар хэлдэг л дээ. Тэгвэл энэ хичээлийг би бол чанаржуулмаар санагддгийг. Яах вэ нөгөө яг онцгойлон эрэгтэйчүүдэд, хүүгүүдэд, эрэгтэйчүүдийн хичээл, хүүгүүдийн хичээл, ирчүүдийн хичээл гэдэг юм уу? Ийм тусгайлсан бол ийм сургалтын модуль, ийм арга аргачлал манад байхгүй байх гэх юм. Манайх чинь яагаад байхгүй байгаа гэвэл энэ ч бас учиртай. За. Зөв. Яагаад гэхэлэр айл нэг хүүсийг бол онцлохгүй. Аха. Тэгш хамруулах. Тийм үү? Бүхэнд адил боломж олох гэдэг ингээд үндсэн хуулийн дээр яч заацсан одоо ингээд бүхэл хуулийн дээр ингэж байдаг учраас
тэрийг бол ингээд тэгш хамруулад байгаа байхгүй юу. Аа яагаад та бол одоо сая хэллээ шүү дээ ингээд эрэгтэй чүүд рүү анхаарсан юм хэрэгтэй байна гэж. Энэ бол маш зөв. Яагаад би нэг зөв гэж хэлж гэнэвхэр эрэгтэй чүүд дээр хоцрогдолтой байгаа. Тийм үү? Энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд одоо яа харахгүй бол одоо ийм одоо сургалтын мод бол ийм одоо хичээлийн агуулга за ийм одоо цаг байх шаардлагатай байна. Ягаад гэвэл тусгаалж гарах. Тусгаална тийм. Тэгэхгүй бол одоо яг эрэгтэйчүүд маань бол яг нэг үйлхэд одоо манай нийгмийн амьдралд бол ингээ харагдаж байгаа тийм. Эрэгтэйчүүд маань яг энэ талын мэдлэг ойлголт бол маш шангалт байдаг. Одоо жишээ нийгэмдэр энэний үр дагаврууд нь яаж илэрч ийнө гэхээр олон төрлөөр илэрч ийн штэ. Гэр бүл салалт гэдээ байж ийн маш том асуудал тийм. Одоо ингээд амьдрал хүний амьдрал баян болохоор тийм үү. Илдвийн л асуудал гарна. Маш жижиг асуудлаас өчүүх асуудлаас болоо салдагч хүн байна. Тэ? Тэгэхэд ингээд амьдралыг ингээд маш ийм нухацтайгаар одоо ингээд хоорондоо сэтгэлээ нээж маш сайн ярилцдаг ийм хүлээцтэй, уужуу бодолтой ийм эрэгтэйчүүд, эмэгтэйчүүд маань бол амьдралд нь ямар ч том асуудал гарсан тэрийг ярилцаад, ойлголцоод, нэг нэгэ уучлаад, давн туулаад ингээд ад жаргалтай гэр бүлийнхээ амьдралыг хадгалаад гэр бүл үр хүүхдтэй илүү хөтэй амьдраад байж идэг кейс үзөндөө. А гэтэл ингээд те бидрийн тэр нөгөө нэг одоо би бол бодохтой гэр бүлийн боловсрал гэж энэ хэлэх гээд байгаа. Гэр бүлийн боловсрал гэдэг нь бол миний одоо зөвхөн төсөөлж байгаагаар юу байна вэ гэхээр те тэр одоо тэр амьдралыг аз жаргалтай тэгж авч явах тэр жорыг гэдэг юм уу те тэр одоо аргыг мэддэг хүмүүс маань болохолоо гэр бүлээ маш гоё тийм аз жаргалтай хөтлөөд ингээд сайхан тэгш сайхан аваа явчиж байгаа байхгүй юу. А тэгэхээр ингээд манай залуучууд болохоор ингээд харж яхад зарим тохиолдолд ингээд маш жижиг асуудал дээр дэрэгээ ярилцаж чадаагүй, ойлголцож чадаагүй, давн туулж чадаагүй улмаас ингээд те. Одоо ингээд гэр бүлээ салж байна, үр хүүхдээ өнчрүүлжээ. За тэгээд ингээд ирэхлээр энэ чинь үр дагавар нь ингээд дуустгүй юм байна. Цааш үргэлжлэн яваад ийм юм байна. Одоо жишээ нь одоо ингээд гэр бүл салаад ингээд нэг эмэгтэй өргөлтөл голоод үлдэн, нэг эмэгт эрэгтэй өргөлтөл голоод үлдэн. За тэгээд тэр ингээд цаашаа амьдралаа аваад явахдаа амьдрал нь бол бүр их бэрхшээлтэй байдаг. Яагаад тэгэхээр өмнө хоёр хүний цалин орлогоор амьдралаа авч явдаг гэсэн бол нэг хүн амьдралыг авч явна гэдэг бол тэ мэдээж том асуудал. Тэгээд одоо ингээд хоёр хүүхдээ, гурван хүүхдээ, дөрвөн хүүхдээ ингээд байх юм бол бүр том асуудал. За тэгээд эцэггүй өссөн, ихгүй өссөн одоо ингээд эрэгтэй ч эмэгтэй ч хүүхдийнтэй хүмүүжилт маш хортой нөлөө үзүүлж байгаа. Яагаад тэгэхээр одоо тэ тэр эцэг их чинь өөртөө бүрэн байж ийж тэ хамттай байж ийж одоо хүүхдтэй одоо зөв үлгэр дуурайл үзүүлэх, зөв хүмүүжүүлэх, хүрэлцэх тэр боломж нь байдаг юм байна. Одоо жишээ нь аав нь одоо жишээ нь уул уурхайн компанид ажилладаг 14 хоног гэртээ байдгүйгээд хөдөө явцдаг байлгэх эхнэр нь одоо үр хүүхдээ хүмүүжүүлэх ч юм уу тийм үү. Ийм боломж болцоотой байдаг. А гэтэл өргөлтлөсөн аав байжгаад хөдөө орон нутгад ажиллахаар явлаг бол тэр хүүхдийг хин одоо сургуульд нөргөж хөө хин авах уу, хин хяналт тавих уу, хин хайрлах уу, хин халамжлах уу тийм үү. Ингээд нөгөө нэг одоо нөгөө гэр бүлийн хүчрхийллийн нэг хэлбэр байгаа шүү дээ. Үл хайх хүчрхийлэл гэдэг. Энэ үүсдэг тийм. Тэгээ үл хайхрах зүг хөт яадаг вүлээ хүмүүжилд нөлөөлчдөг шүү дээ. Одоо хин нэгний одоо янз янзын хүчрхийллийн хохирогч болох тийм үү. За тэгээд одоо сургуультай одоо сурлага нь муудах, цааштай бол хүмүүжилд нь одоо нөлөөлөх, цааш нь одоо насан туршид нийгмийн амьдралд оролцоод ирэхлээр ингээд тийм одоо хүмүүсийн доголдолтой болдог ч гэдэг юм. Ингээд ийм хортой нөлөөллүүд нэг үргэлжлээ даамжаад явждаг байна. Тэгэхээр бол би саяны таны хэлдэгдэр бол юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр бид нар хүүгүүдийг те ирээдүйн амьдралд нь маш сайн бэлтгэх хэрэгтэй байна л гэж хэлдэг. Тэр нь юу байж болох вэ гэхээр амьдрах ухааны боловсролыг олгож өгмөр байна. За бас сайн ир хүн, сайн хань ижил байх энэ одоо арга аргачлал энэ ухааныг маш сайн зааж өгмөр. Яагаад би энийг зааж өгье гэж хэлээд байна вэ гэхээр манай эцэг эхчүүд маань те хүүхдүүдтэйгээ ерөөсөө бас төдийлөн сайн ажиллаж чадахгүй байна. Бүгд биш л дээ. Тийм. Харамсалтай нь бас те ийм хэсэг бас нийгэмд байгаад байгаа байхгүй. Яагаад тэгэхээр одоо ингээд эцэг эхчүүд маань одоо бас анх удаагаар амьдэрч үзэж байна тийм ээ. Бас ингээд өөртөө бас багадаа бас төдийлөн бас те эцэг их нь сайн хэлж зааж байгаагүй тийм ч утгаараа те би багада хүүхдтэй ингээл юм хилдэггүй л байсан. Гэхдээ миний хүүхд муу хүн болоогүй. Би өөрөө муу хүн болоогүй л байгаа ч гэдэг юм. Манайх нэг ийм хандлага нийгэмд яваад нь шүү дээ. А гэхдээ ийм хандлагатай эцэг эхчүүд байгаа тохиолдолд тэр сургуульд одоо яг тэр мэдлэг боловсролыг хэрвээ олгодог болчих юм бол нийгэмд гараад байгаа энэ сөрөг үзэгдлүүд те
энэ маань багасах боломжтой гэж үзээд байгаа. За тэгээд хэрвээ бид нар одоо тий эрэгтэй хүүхдийг суур хүмүүжлийн зөв тавьж чадах юм бол энэний үр ашиг нь бол тийм ээ гэр бүлд гарна. Одоо ажил хамт олонд бас нөлөөлнө. Нийгэмд нөлөөлнө цаашдаа. Одоо Монгол улсыг хөгжүүлэхэд ягаад тэгэхээр манай Монгол улсад эрүүл, чирэг, мэдлэг, боловсролтой тийм ээ. Ийм одоо эрэгтэйчүүд бол маш хэрэгтэй байна. Хэрвээ ийм одоо эрэгтэйчүүдийг бид нэр бэлтгэж бий болгож чадах юм бол Монгол улсын хөгжилд бас хувь нэмрээ оруулах боломжтой л гэж харагдах юм л да. Шведэд амьдарч байхад нэг сонин сургалт байдгийг сонсоод гайхажсэн л да. Сайн аав байхын сургалт, сайн ээж байхын сургалт гэдэг. Одоо аав ээжүүдэд өгдөг одоо тэрийг ингээд бүр ингээд эзэмшүүлдэг. Тэгээд тэнд нь болохоор ингээд нөгөө ямар усууд илүү хамрагдаад ийн үү гэхээр нөгөө шведийн иргэдээсээ илүү тэгээд гаднаас сууршиж очисон одоо гадны одоо монголч гэдэг юм уу те ийм одоо хүмүүс айгүй хамрагдаад байна. Тэгээ би бодохгүй манай Монголд яа харахгүй бид нар тэр сургалтанд суухаас өөр харахгүй яг тэг ийм сургалт одоо сургалт чинь бид нар яавал сайн аав болох юм. Яавал сайн ээж болох юм. Яавал би яг зөв эрэг хүн гэж хэлэгдэх юм гэдэг иймэрхүү юмнууд байхгүй учраас тэнд очиод тэнд нэг юм нийгмийн соёлын гап үүсэт. Тэгээ бид нар тэнд хүчээр тэр сургалтанд суухаас өөр арахгүй байдалд ороод сууж байгаа монгол хэсэг бүлэг нөхдүүдийг харж ирсэн байхгүй. Тэгээд за энэ бол бид нэр суух ёстой байх, мэдэх ёстой байх. Бид нар нэгэнт л хайштай буцаад нүүдлийн соёл биш, суурьшмын соёлыг сонгож амьдрах гэж байгаа бол бид нар иймэрхүү модуль таны энэ одоо хэлсэн тэр хичээлүүдийг бид нар зайшгүй үзэх ёстой байна. Тэгээд миний бодлоор бол та одоо нэгэнт л одоо засгийг төлөөлж тэ одоо мэрэгжилтэн учраас энэ тал дээр та нэг бас нэг те танаа байгуулгын хамт олон бас тусгайлан одоо яа харахгүй нөгөө мэдээж би одоо онцорч тусгаалахыг хүсэхгүй байл та. Гэхдээ бидтрийн дунд нэг юм гап үүсчээд байгаа учраас бүсгүйчүүд болвол ингээд сургалт мургалт эдэрэг өөрсдөө хөгжүүлэх тал дээр бол ингээд анхаарч байна. А ирчүүдтэй зориулж нэг юм нэг сургалт ч гэдэг юм уу уулзалт ч гэдэг юм энийг ингээд нэг юм одоо дүүрэг дүүргээр нь ч гэдэг юм уу ингээд нэг хийдэг юм нэг юм зохион байгуулаач гэдэг бүр чин сэтгэлээсээ хүсмээр байна. Энэ дээр бол одоо бусад одоо хэвлэл мэдээллийнхэн яаж оролцмоор байна, яаж тусад дэмжихээр байна. Энэ тал дээр та бүхэн маань нэг арга одоо тий арга хэмжээг санаачлаарай гэж хүсмээр байна. За баярлалаа. За би таны саналыг бас тий үлээж авчийн. Маш сайхан санал байна. За гэхдээ манахаас бас яг энэ дээр бас хийж байгаа тодорхой ажлууд яваад байгаа л та. Жишээлхэд одоо ингээд тий Монгол эрэгтэйчүүдийн тулгунтсан асуудлуудын бас нэг одоо том асуудал нь бол одоо яалтчгүй Монгол ирэх хүний амьдралын буруу дадал хөвшил гэсэн нэг асуудал явагдах байхгүй юу. Тэр болохоор одоо нөгөө эрэгтэйчүүдэд маш хортой нөлөө үзүүлдэг л дээ. Одоо жишээ нь одоо мөн л одоо төрөүний зүйлээ бас давтах чинь л дээ. Тэр юу гэхээр нөгөө хүний амьдрал юм маш баян одоо юм маш өргөн ойлголт учраас тийм ингээд янз янзын одоо асуудлууд үүсдэг. Тэрний нэг асуудал нь бол одоо ингээд амьдралд үл ойлголцол тийм ээ одоо ажилгүй болох ч гэдэг юм уу хани жил гэр бүлээсээ салах ч гэдэг юм уу ингээд л элдвийн асуудлууд тохиолдно л доо. За тэгээ энэ тохиолдолд нэг эрэгтэйчүүд маань ингээд сэтгэл зүйн хямралд өртдөг. За тэгээ сэтгэл зүйн хямралын асуудлыг бол одоо ингээд хэрхэн яаж шийдвэрлэх хинт хандхаа бол мэддэггүй. За ингээд энэ сэтгэл зүйн хямраллаа бол одоо бас өөрсдөө шийдвэрлэх гэж оролддог. За тэр нь бол маш ийм одоо буруу сонголт хийдэг, буруу арга гаргалчлал хийдэг. Одоо юу гэдгийг одоо хорт зуршлаар тий арх уух гэдэг юм уу, тамхи татах гэдэг юм уу. Ийм байдлаар одоо нөгөө асуудлаа шийдэх гэж оролдоод энэ нь бол эцэстээ эргээд маш тий хортой үр дагаврыг үзүүлдэг л дээ. Одоо юу гэдгийг арх ууж, согтурс үйдэ, мансурс үйдэ, гимт хэрэг үлдэх, гимт хэрэг толбогдох, эсвэл хүний гарт амнасаа алдах, хүний амь хөнөөх одоо хохрогч холбогдөгч болох одоо гэр бүл салах гэт юм уу эргээл бүр одоо ийм хортой ийм аюултай юм өрнөл үзүүлдэг. За тэгэхээр энэ дээр бол одоо жишээ нь манай гендерийн үндэсний хороо нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын сангийн одоо санхүүжилтээр хэрэгжүүлсэн л дээ гендер цорьл сүч хилтэй тэмцэхнэ гэдэг. За энэ төслийн хүрээнд манайх бол одоо ингээд үндэсний статистикийн хороотой хамтраад Монгол эрэгтэйчүүдийн дунд ийм одоо сэтгэл зүйн үйлчлэгээ авах сэтгэл зүйн тулгунтсан асуудлыг нь ярилцаж шийдвэрлэх
одоо зөвлөмж зөвлөгөө өгөх ийм одоо сэтгэл зүйн төв байх хэрэгцээ шаардлага байгаа хэсэг талаар энэ судалгааг зохион байгуулсан байгаа. Тэгээ энэ судалгаагаа бас танилцуулаад хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтраад хөдөлмөр нийгмийн хамгааллын яам маань одоо эрэгтэйчүүдэд нийгэм сэтгэл зүйн зөвлөгөө өгөх энэ төвийг одоо байгуулах турших ажил хийгдэж байна. Энэ бол одоо яг нь нийслэл Улаанбаатар хотод одоогор бол нэг л байгуулагдсан байна. Гэхдээ энэ ажлыг бол одоо ямар ч байсан бас засгийн газраас хийгээд хэрэгжүүлээд эхлүүлчихсэн. Одоо бол дуршаад явж байна. За тэгээд энэ төв дээр бол ямар одоо зоригтой вэ? Ямар үйлчлэгөө үзүүлдэг вэ гэхээр одоо таа ч юм уу би ч юм уу бид хоёр одоо хин хин нь одоо ингээ ажил төрөлтөө ийм улсууд байгаа ч гэсэн тий бид хоёр Монгол улс иргэн шүү дээ тий бид хоёр очоод үн төлбөргүй тэр төв дээр очоод сэтгэл зүйн тулгумдсан асуудлаа яриад сэтгэлээ нээгээд мэрэгжлийн сэтгэл зүйчтэй ярилцаад тэр хүнээс зөвлөгөө аваад стрессээ бухимдлаа сэтгэл зүйн тэр хямрлаа гутралаа хэрхэн одоо тий өөртөө болон бусдад хоргүйгээр эерэг аргаар зөв тайлах өөртөө ээлтэй аргаар тайлах энэ одоо арга аргачлалыг бол одоо тэнд хэрэгэлдэг тэнд зөвлөгөө өгдөг за ингэснээрээ бол гол зорилго нь яах гэж байгаа юм бэ гэхээр нөгөө нэг нийгэмд гараад байгаа сөрөг үсэглийг бууруулах нөгөө гэр бүл саллт амиа хорлолт одоо эрэгтэйчүүдийн дунд амиа хорлолт маш их байна шүү дээ тий тухайн жилд амиа хорлосон хүмүүсийн 85% нь бол эрэгтэйчүүд байна гэсэн судалгаа гарсан байгаа тоххой харин тэгэхээр эрэгтэйчүүдийн дунд тулгунтсан бас нэг асуудал байна тэр нь юу гэхээр одоо сэтгэл зүйн асуудал тулгунтсан юм байна тий сэтгэл зүйн асуудлаа одоо хэрхэн яаж шийдвэрлэхээ мэддэггүй юм байна сэтгэл зүйн дархлаа суул юм байна гэдэг нь бол үнэс харагдаж байгаа тэгэхээр энэ асуудлыг шийдэхээр тодорхой алхмууд бол хийгдээ явж байгаа одоо бол цаашид бид нар юу гэж зорж ийнө гэхээр энэ эрэгтэйчүүдэд нийгэм сэтгэл зүйн зөвлөгөө өгөх энэ төвийг цаашлаад нийслэлийн 9 дүүрэгт 21 аймагт байгуулад эрэгтэйчүүдэд тийм ээ ямарваа нэгэн одоо тий нууцлыг нь одоо маш сайн хадгалаад одоо юм зөвлөгөө өгдөг ийм үйлчлэгийг илүү өргөн хүрээтэй эрэгтэйчүүд рүү чиглэсэн ийм явуулдаг болохоор зорж байгаа. Аа тэгээд дээр нь мөн л нөгөө энэ төвөр өөрчлөлж байгаа бас эрэгтэйчүүд манаас төдийлөн бас их биш байгаад байгаа. Энэ юутай холбоотой вэ гэхээр зүгээр миний хувьд хувь мэрэгчлэлний зүгээс бол хоёр асуудал байгаа л гэж хэлж байгаа. Эхнийх нь бол мэдээж энэ одоо сурчлага тийм ээ мэдээлэл нь бас хомс байгаа дах шиг байна. Хоёрт нь бол одоо нөгөө эрэгтэйчүүдийн маань нөгөө хөвшмөл болох нөлөөлөд байна. Одоо ингээ манай Монгол эрэгтэйчүүд чинь айгүй тийм сонь штэ одоо юу гэдгийг тийм одоо ингээл одоо ажилласаа халагчдаг юм уу? Эсвэл одоо даргатайгаа удирдлагтайгаа нэг үл ойлголцол байдаг юм уу? Эсвэл цалингийн хасц нэг асуудал үүсдэг чинь гэр бүлийн нэг асуудал үүсдэг юм уу тийм? Гэтэл тэрийг ингээд яг ингээд нэг авдарт юм аа хийгээ цоочлчдаг шиг ингээд тий. Яг санааныхаа мухаш тийгээд бүр ингээд цоочлоод ингээд 2-3 цоожоор цоочлоо хийчдэг. Аа тэгээд тэрийг ингээд ярдггүй. Энд чи айгу учиртай. Яагаад ярдггүй вэ гэхээр тэрийг бусдад дилгээд ярихаар сул дорой болчих юм шиг санагддаг. Тэгс сэтгэдэг. Тэгээд одоо ингээд тий хүмүүс тэрийг үлгэж аваад өөрийг нь буцаагаа дормжлох юм уу, гутаах юм уу тий. Одоо ингээд юм уу, одоо ян занзаар л бодож байгаа хэрэгтэй юм болгоо. Тэгээд ингэж явсаар байгаад тэр аймаар том асуудлуудаа ингэж тарх сэтгэхгүй одоо оюун бодолдоо дарж явсаар байгаад тэр нь нөгөө нэг сэтгэл зүйн хямрал, стресс, одоо сэтгэл гутрал, одоо депресс гэд ингээд тэгээ бүр хүндрээд ирэхээр нөгөө нэг өөрийнхөө амийг өгөх, амиа хорлох нөгөө яагаад тэгэхээр тэр бүр сэтгэлийн тэр зовлон бэрхшээлээс ангижрахын тулд одоо ингээд арх уугаад зориг ороод хяналтаа алдсан үедээ тийм ийм буруу алхам хийдэг байхгүй. Тэгэхээр энэ бол үнэхээр тулгумцсан асуудал юм байна гэж ойлгож байна. А эмгтээчүүдийн амиа хорлолт бага байгаад гэдгийг нь бол бид нар бас ингэж үзээд байгаа юм. Тэр нь бол нөгөө нэг яагаад бага байдгийг юм бэ гэсэн чинь мэрэгжлийн судлаач бас тэгж харилж ирсэн л та. Эмгтээ хүн эрэгтэй хүнийг бодох юм бол сэтгэл зүйн дархлаа харьцангуй сайн байдаг юм байна. Хоёрдугаар сэтгэл зүйн тэр асуудлаа бас юм зохицуулах юм одоо аргачлалтай байдаг юм байна. Яагаад тэгэхээр сэтгэлээ маш сайн нээж чаддаг, найз нөхдөгөө ярьдаг, бусдаа ингээд зовлон бэрхшээлээ хуваалцаж чаддаг тий. Тэгээд стрессээ айгүй сайн тайлдаг. За тийм учраас нэгдүгээрт. Хоёрдугаар эмэгтэй хүн байглаасаа нөгөө ингэж боддог юм ээ л да. Нөгөө үр хөөхтэй би ингээд хэрвээ одоо ингээд амиа гүтгэчих юм бол ч гэдэм юм тий. Миний үр хөөхтэй хин өсгөн хин хайрлах хин халамжлах юм ч гэдэм юм тий. Ингээд маш их одоо тий олон зүйлийг бодоод тий
ингээд тэр сонголтыг бол хийдэггүй гэт юм хийх нь баг байдаг юм байна л. А гэтэл манай эрэгтэйчүүд маань нөгөө нэг хорц зуршил одоо хэрэглээ маш өндөр байдаг учраас хяналтаа алдсан үедээ ч гэдэм юм ингээд ийм асуудал руу орох нь маш их юм. Тэгэхээр ингээд юу гэж хэлэх гэдэг нэг гэхээр ер нь бол энэ одоо энэ сэтгэл зүйн ямар нэгэн тулгунтсан асуудал байдаг бол одоо энэ гадаадын энэ орнуудад байдаг шиг Монгол улсад ч гэсэн энэ сэтгэл зүйн тулгунтсан асуудалд одоо төлбөртэй зөвлөгөө гэдэг газрууд бол маш олон болцсон байна. Төлбөргүй зөвлөгөө гэдэг газар ч гэсэн тий хэдийгээр нэг ч гэсэн ингээд нийгэмд бий болоод явж байна. Тэгэхээр энэ газар очиод мэрэгжлийн сэтгэл зүйч тандаад өөрийн зовлон бэрхшээлээ яриад хэрхэн яаж нэмгэлэх юм? Хэрхэн яаж өөрийнхөө эрүүл мэнд, гэр бүл, үр хүүхдэд тий хоргоогоор шийдвэрлэх юм? Тэр соёлд тий тэр арга аргачлал суралцаач хэл гэж би хэлмээр байна. Нэгт хоёрт энэ эрэгтэйчүүдэд энэ нийгэм сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг энэ төв нь бол одоо Чингэлтэй дүүргийн одоо гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн хилцгээд одоо энэ бидний сайн мэдэх 32-ийн тойрог гэдэг бидэг шүү дээ 100 айлын тэнд байдаг. Тэр 32-ийн тойрогоор дөнгөж одоо цаашаа нэвтрээл ихний одоо автобусны буудал дээр буугаал дээшгээ одоо нэг юм нэг үерийн 70 байгаа хамгаалт. За яг тэргээр дээшгээ ингээд өгсөх динжимэг рүү өгсөх замд байдгийм ээ. Тэгэхээр тэнд бол одоо очиад ингээд ийм сэтгэл зүйн зөвлөгөө авах, тусламж авах, асуудлаа шийдвэрлэх ийм одоо болов уу үн төлбөргүй одоо тэр чинь яг засгийн газраас хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас ингээд одоо Монголын одоо эрэгтэйчүүдэд зориулад хийж байгаа юм үйл ажиллагаа багт. За. За энэ бол манай эрчүүдэд маш чухал мэдээлэл болсон байхаа гэж бодож байна. Тэгээд шууд нэвтрүүлэх юм байх цаг бас өндөрлөх тийшээ. Оо за. Тий хандаж байна. Тий 10 минут үлдсэн байна та бүхэнд. Тэгэхээр энэ сүүлийн 10 минутыг хойлоо. Маш богинохон богинохон асуудлуудыг яриад дуусгая гэж бодож байна. За. За нэгдүгээр тийм сайхан төв байгаад мэдэж авлаа. Тэрүүгээр би бас нэг очиж бас ямархуу байдгийн байна гэж сонирхож үзье гэж бодож байна. Хоёрдугаар таны саний хийсэнчлээ эрэгтэй хүн эмэгтэй хүнээс илүү их одоо сэтгэлийн тэнхээ энэ нөгөө юу барих чадвар муутан бол бид нар эрчүүд бид нар те өшөө илүү эмэгтэйчүүдээсээ илүү их бид нар хоорондоо ярилцаж илүү их тэр нөгөө нэг тэр бодож байгаа зүйлсээ нэрлэхэлгүүгээр бид нар энийг уудалж гаргаж сэтгэлээ хөнгөлж байх ёстой байх гэсэн дүгнэлтэнд хүрдлээ. Яг тэгвэл бид нар тэр тал дээр айгүй эмзэг ухраас тэ эмгтээчүүдийнхээ бодвол эмгтээчүүдийн чадвартай байгаад тийм шүү дээ тийм ингээд тэгж санагдлаа. А дараагийн нэг юм нь юу вэ гэхээр одоо яг та нэг манай өсвөр насныхан ч гэдэг юм уу яг шинээр гэр бүл болж байгаа одоо тийм залуучуудад нэг үнтэй нэг зөвлөгөөс өгөөч тийм яг ингүүл нэг тийм сайн аав ингүүл эн дээр л хичээгэрэж гэдэг юм уу нэг чимэг тийм зөвлөгөө өгөөч тэгвэл таньс их гоё юм гарах болов уу гэж бодоод байна. За баярлалаа. За миний бас нэг бодож явдаг зүйл байт юм аа. Тэр юу вэ гэхээр энэ одоо Монгол улсад одоо Монгол улсын гэр бүлийн тухай хуулийн дээр бол одоо шинээр орж ирсэн байгаа. Тэр бол юу байгаа вэ гэхээр гэрлэлтийн гэрээ гээд. За энийг би бол маш их дэмждэг. Маш талархан хүлэн авсан. Саналаач бас өгсөн. Манай одоо гендерийн үндэсний ороноос тусгайлан гэр бүлийн тухай хувьд одоо санал өргүүлсэн. За тэгээд ерөнхийдөө бол бас энэ юу ямар ач холбогдолтой байдаг вэ гэхээр аливаа гэрээ тийм ээ ямарваа одоо ингээд асуудлыг зохицуулсан байдаг шүү дээ тийм. За хэрвээ та одоо тийм ингэх юм бол та ийм одоо хариуцлага хүлээнэ. Та бол одоо ийм үүрэгтэй та ийм эрхтэй гэдэг одоо ингээ тухайн хүний хийж болох ба болохгүй тэр хил хязгаарыг тогтоож өгсөн байдаг л да тий. Энэ бол маш ач холбогдолтой. Яагаад гэхээр одоо ингээ нийгмийн амьдралд маш их сөрөг зүйл байдаг шүү дээ. Одоо жишээлхэд нөгөө гэр бүл саалгалт. За гэр бүл саалтын үр дагавар нь бол яаж илэрдэг вэ гэхээр нөгөө нэг үр хүүхэд одоо тий тэгэл үл хайгаргадах мэрэгт маш олон асуудал ярьж байна. А тэгэхээр энэ гэр бүлийн гэрээний ач холбогдол нь яаж гар илэрдэг вэ гэхээр одоо тэр хэдийгээр одоо ингээд хүний амьдрал аян болохоор саллаа нийллээ янз янзын асуудал гарахад тэр хин нэгний одоо ирэх ашиг хохирохгүй тийм үү одоо жишээ нь одоо нэг нь одоо юу гэдгийг те юмыг яаж мэдхөө одоо ямарваа нэгэн одоо осолд орлоо те одоо ингээд эмнэлгийн одоо эмчилгээ авах шаардлагатай боллоо за хөгжлийн бэрхшээлтэй боллоо ч гэдэг юм тэгэхэд одоо ингээд нэг нь саллаа төвчдөг тэгэл одоо нөгөө насаараа ханилна, хайрлна, хамттай амьдрна, над жаргалтай байна гэсэн хүмүүс юм тий. Нэг нь бол тэгээд хохирсон дээр давхар хохирдог байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй болцсон байж дэг. Тэгтэл нөхөр нь хаяа тавьчихдаг. Эхнэр нь хаяа тавьчихдаг гэдэг юм уу тий.
За тэгтэл нөгөө нэг дээр нь бас зовлон дэр нахиад зовлон. Яагаад тэгэхээр нөгөө үр хүүхдийг нь хин хайрлж хамгаалах уу, дижэнд итгэх үү гэл ингээл асуудлын бүр ингээл маш олон асуудал үүсдэг байна. Тэгэхээр энэ эрсдлүүдээс ингээд хамгаалах хамгийн сайн зохицуулт чинь тэр гэрлэлтийн гэрээ байсан байхгүй юу. Тэгээд энийг ингээд хийж өгсөн би энийг маш их сэтгэл хангалуун байна. За тэгээд яг шинээр гэрэл болж байгаа эрэгтэйчүүдээ, эмэгтэйчүүдээ одоо юу гэж зөвлөх гээд байна вэ гэхээр эрэгтэйч вэ, эмэгтэйч вэ хоёулаа нэг асуудлыг маш сайн анхаарах хэрэгтэй. Энэ юу вэ гэхээр одоо сэтгэл хөдлөлөөр хизээч гэрэл болж болохгүй. Маш сайн ярилцах хэрэгтэй миний бодлоор. Бүр ингээд нэг ч юм өрхөгдүүлж болохгүй санагдаад байгаа байхгүй. Хэрвээ нэг өдөр тийм ээ одоо надад ингээд золгүй явдал тохиолдоод би осолд ороод ч гэдэг юм уу те би ингээд сумгоо болчлоо. За ингүүл чи яах юм? За хэрвээ тийм ээ одоо юу гэдгийг тийм ээ гих мэтчлэн ийм жижиг гэлтгүү бүх асуулыг ярих хэрэгтэй. За тэгээд тэр гэр орондоо хэн ямар үүрэг оролцоотой байх юм? Тэ? Хоёулаа хамтдаа гэр орноо цэвэрлэх хоол ундаа хийгээд байх юм эсвэл зөвхөн нэг нь хийгээд байх юм? А хүүхдээ бол нэг нь л ингээд хайрлал халамжлал өсгөөд нэг нь бол ингээд ерөөсөө ингээд оролцохгүй зөвхөн ажил хийгээд яваад байх юм гэдэг одоо бүх юмаа ярилцах хэрэгтэй байхгүй тий. Чи яг яарал юу хариуцах юм? Би юу хариуцах юм? Хамтдаа юу хийх юм? Тэр үл гэр үлд одоо тий шийдвэрийг хэн гаргах юм? Хамтын шийдвэр гаргах юм уу? Эсвэл зөвхөн нэг нь шийдвэр гаргаад яваад байх юм? Тий. Эдгээр асуудлуудаа маш сайн ярилцаад, ойлголцоод, тохироод ингээд одоо гэр бүлийн амьдралаа зохиогоорой. А тэгэхгүй бол ингээд сэтгэл хөдлөлөөрч гэдэг юм одоо манад ингээд маш их одоо гэр бүл болж гин тий. Одоо юу гэдгийг нэг нэгнийхээ гадаад төрх тий. Зан ааш гэл ингээд нэг хүний юу ч айгүй баян штэ хүний амьдрал чинь тий. Ингээд ян зэнзэн юм болоод тий. За болох л үйлгүй дээ. Тэгээ болчин доо. Яа тий одоо тий би хайртай юм чинь тэгэл болно штэ тий. Яадгийн гэл ингээл одоо айгүй ингээл хайр байгаад шийдэж болохгүй асуудлууд байна шүү. Хайр байгаад шийдэж болохгүй асуудал байгаа тий. Тэр хайр гэдэг юмны чи ардтал том асар том үүрэг маш их хариуцлага байж идэг тий. Тэгэхээр тэр үүрэг хариуцлага одоо тэр бүх юм маш сайн ярилцаж тохиролцох хэрэгтэй. Тэгээ нөө сэтгэл зүйч Наранбаатарын нэг үг байдаг юм. Энэ гэрлэлт гэдэг бол ерөөсөө л шийдвэр гэдэг тий. Та энэ шийдвэрийг гаргахын тулд тий маш одоо юм хариуцлагатай хандах хэвээр. Ингээд би сая нөгөө өөрийн чинь нөгөө нэг Наранбаатар та хэдийн нөгөө тоглосон киног юу ягаад сая бодоод үзээ. Сая бодогдчихлоо тий. Тэгээд хараа яг тэгжил хэлмээр байна. Тэгэхээр маш сайн ярилцсаж, ингэж ойлголцсож, сэтгэлээ нээж, жижиг гэлтгүү бүх асуудлаа сайн ярилцсаж, тохиролцсож, мөрөөдлөө тий. Хоёлаа хамтдаа юу хийх юм, хідэн хүүхдтэй болох юм, яаж амьдрах юм, хаана амьдрах юм, чи юу хийх юм, би юу хийх юм. Хоёулынгийнх нь ирээдүйн одоо зориг адилхан байвал сайн байхгүй. Хоёулаа хамтраад нэг зүйл зорж явах юм бол илүү ач харгалтай байх. Тэгээ хоёр шал өөр зоригтой. Нэг нь Америк явна гэж яхад нэг нь те би зөвхөн Монголд л амьдрна гэж байгаа бол бас хэцүү шүү дээ. Тийм болохоор зориг одоо тэр юм мөрөөдөл нүртэл бас адилхан ойрлцоо байвал те зүгээр болох гэж бодчихно. За дуусах нэлээд төгсөн байгаа учраас 4 минут үлдсэн байна. Тэгэхээр би танаас нэг юм зүйлийг асуумаар ер нь гэр бүл болоход эрх хүн яг хитэн наста байвал юу нэ дээр байдгийг. Тэ энэ бол үзэгчээс ирсэн комент байна л да. Энийгээс асууч таны бодлоо. Нэс яг ийм гэж одоо тодорхойлсон юм бол байхгүй шүү дээ, тийм. Бага бага. Оо бага. Уусан хэрүүлээ тохой хөлн дээр. 18 наснд хүрсэн бол эрэгтэй эмэгтэй хоёр сайн дурын үндсэн дээр одоо гэр бүл болно гэж болж байна гэдэг ингээд заагдсан байна. Энэ нь амьдрал дээр юу нэр окей болж байна. Юу нэр болж байна уу? Болно шүү дээ. Яг тэгэхээр 18 наснд хүрсэн л бол одоо биологийнхоо хувьд бол эрэгтэй эмэгтэй хүмүүс гэр бүл болох зохиох боломжтой гэдэг ингээд хойлон зэрэг зарлагдсан байна. Тэгэхээр би энэ дээр бол зүгээр яг тэд ид гэж хэлмээр байна. Яг тэгэхээр эртхэн одоо гэр бүл зохиох тусмал сайн. Миний зүгээр амьдралын дуршлагаар миний бодлоор яагаад вэ гэхээр те ер нь ингээд би ингээд харж л байна л да ингээд 30 гараад амьдрал зохиож байгаа, 40 гараад амьдрал зохиож байгаа ингээд 20 гараад амьдрал зөвхөж байгаа 10 үеийн амьдрал зөвхөж байгаа. Би олон амьдралыг хөндлөнгөөс харж явлаа. За ингээд харж яхад надад юу гэж анзаарчихсан бэхээр нас ахих тусмаа эрсдлүүд маш өндөр болчих идэм бай. Ягаад гэвэл хүн маш хэрсүү болж идэг. Хэрсүү болохынхаа ажигор маш бас жоохон сөрөг болж идэг юм болов. Одоо хүнд татагдах нь багасдаг юм байна. Хүнийг одоо тийм ээ одоо юу гэдгийг миний бодлоор би физиологийн хувьд бас жоохон өксөлт явагчдаг.
одоо бас уучлаарай зүгээр миний анзаарч байгаа бол одоо юу гэдэг юм хэвчээч нь одоо бас нэг 40 гараа цэвэршээд одоо төрөх нөхөн одоо үржихэн үр гүйцэтгэх боломжгүй болตก ч гэдэг юм уу ийм хортой нөлөөллүүд байгаад байна л да за тэр талаас нь би нэгдүгээрт харж байна хоёрдугаарт одоо ингээд би бас цуг ажиллаж байгаа миний иргэн тойрон мөр зэрэгцээ ажиллаж байгаа залуучууд байна ингээ харж яхад залуу гэр бүл болсон хүмүүс бол айгүй зүгээр юм байна ягаад харж яхад ягаад гэхлээр одоо нөгөө ингээл цалингаа аваал те би ингээл хүүхдтэй тэдэг зарцуулна гэр бүлдээ тэдэг зарцуулна ингээд тэгнэ гэл би болохоор тэр үед тэдний насан дээр бол нэг хань ижилгөө ганцаараа байсан тэгээд би өөрийнхөө амьдралтаа ингээд харьцуулаад харж яхад хамаагүй их хариуцлага хүлээдэг юм байна хамаагүй их ухамсарлалдаг юм байна нэгдүгээрт хоёрдугаарт би физиологийн хувьд бол биологийн хувьд маш эрүүл сарвал байдаг те одоо үр хүүхдтэй болоход ч гэдэг юм маш таатай за тэгээд үр хүүхдтэйгээ хамт одоо миний харж байгаа гарал ингээд өсөөд хөгжөөд ингээд явчихдаг юм байна. Тэгэхээр тэр утгаараа айл байгаа гэж. Тий, одоо эрт ингээд гэрүүл болох нь зүгээр юм болоо. Бас тэгж харж байгаа. За. За баярлалаа. За баярлалаа тий. За ингээд өнөөдрийн маань шууд нэвтрүүлэг энэ төрөйд өндөрлж байна. За тэгээд энэ сэдвэр ингээд 60 минут ярина гэдэг бол маш богиндж байна. Тэгэхээр бид нар дараагийн бас нэг одоо тий шууд нэвтрүүлэгтээ бас яг энэ сэдвийг хөндөж та бүхнийг урьж оролцуулах болноо. Ингээд энэ үртэл сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд урьж одоо цаг зааваа бидэнд зарцуулсан танд бас маш их баярлалаа гэдгийг хэлье. За ингээд нэвтрүүлгийн төгсгөл дурсгалын сайхан зураг авахулдаг байгаа. Хоёлаа сайхан зурга даруулаад дуусгая. За. За. За баярлалаа. За ингээд бас телевиз үзэгчдээ бас эргүүлэх сайн сайхан бүхнийг бас хүсэн ерөөё. Баярлалаа. За хийшээ зогсдог. Аа за. За баярлалаа. Нэрээ ингээд яриадсэн чи бүр яриад таймаар болоод.